Schick Утастай мэдчилгээ Монголчууд онлайн радио Улаанбаатар хотод маань 14 цагаа 44 минут ажиллаж ирсэн. Тэгэхээр энэ цаг мөчид бид өнөөдөр хорвоод мэдээлсэн баяр татрын тохиолж байгаа үеэлэгч Жавхлан мандахтаа зориулсан төрс өдрийн баярын мэдчилгээг уламжлахаар яг одоо утсруу нэвтрүүлгийг хийж байна. Бано? Аа байна, сайн байна уу? Жавхлан мандах ихч үү? За тийм бэ. За танд энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Амралтын өдрийг аятгатай сайхан өнгөрүүлж байна уу та? Сайхан өнгөрүүлж байна. За тийм бэ. Тэгэхээр яг одоо тантай бид нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ Монголчууд онлайн радиогоос холбогдож байна. Өнөөдөр бол таны бүхэн хонгор аялгаугаар бүхний хайрыг булаахаар гэрэл тэнхэн урчлан мэдээлсэн баярт өдөртэй тохиож байгаа юм байна. Юу түрүүн танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгэхээр манай радиогоор дамжуулаад өлгийн зөөлөн бүвэгээр нартад ихшгэлүүлж хайр уралсан бурхтынхаа зүрх сэтгэлд нь аз жаргалыг амсуулах гэж хүмүүний амьдралд мэндэлсэн хамгийн зөцгслэнтэй үеэлэгчтэй төрсөн өдрийн баярын мэндийг тандаа хүндэтгэн хүргье. Аз жаргалын аялгаугаар амьдралыг гэрэлтүүлж хайр инэрлийн дуугаар хорвоог хөглөж ирсэн энэ л жаргалтай өдрөө та минь хизээч мардагтахааргүй сайхан баярлаж өнгөрүүлээрэ. Үргэлж энэ орчлонд аз жаргалыг урлаж өдөр бүхэн та миний баяр жаргалаар дүүрэн байгаарэ. Үргэлж дүүнартаа зөвийг дэнслэж сайхныг үлгэрлэж явдаг ихчтэй маш их хайртай шүү гэд таны хайртай дүүнэр үеэл дүүнэр болох оюун дээр оюун сүвд агван лам болон ах ширмэн баатар бэрэгч туулнараас нь зориулсан мэдчилгээг уламжлахаар тантай холбогдлоо. Баярлалаа. За ингээд хайртай үеэл дүүнраас нь болоод ах ихчээс нь зориулаад ихчээрээ дүүгээрээ бид чинь үргэлж аз жаргалыг урлаж өдөр бүхэн аз жаргалыг мэдэрч яваасай гэж хүсэж явдаг шүү. Энэ өдрийг хизээж мартагдахааргүй сайхан баярлаж өнгөрүүлээрэ. Үргэлж жил дүүнартаа зөвийг сургамжилж өдөр бүхэн бидэндээ хариг уралдагт маш их баярлалаа. Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэ гэд таны төрсөн өдрийн баярыг хөглөхөөр дуучин инх цулийн уран бүтээлээс гэрэлтж амьдраарэ гэсэн сайхан дуу зориулсан байгаа. Та утсаар очиж баярлалаа. Аа дуугаа хүлээ аваарай. За. За. Ich bin
халын гадна хайрын дотроо таньяга хатуу зөөлөн сэлэлсэн хүний хорвог хүүхэн хонгор айланда ар хамжаад явхайг тань харсан. Хэний ч харцыг өөр дээрээ тогтоох сайхан бүсгүй. Хүний хань болох намдлаг нэгэн ихчтэй бид. Хаал үзэх амьдралд хаширсан томоожсон хариу нэхээгүй өглөгч миний сайхан ихч минь. Уурлахаар тань дахаж уралдаг бид мод өнөр. Уйлахад тань аргадаа давахгүй бид бас л мод өнөр. Урдаас нөгсөрхөй биш үдэл байсан ч уучлаад энийг зөөлөн сэтгэлтэй бид ихчтэй хүмүүс шүү. Үргэлжилээ зүвийг тэнслэж, өдөр бүхэн бидэндээ зүвийг үлгэрлэж ядаг мундаг ихчтэй хорвоо эрдэнцийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Та миний эрүүл инх байж, дүүнэрийнхээ төшөг болж, гэрийнхээ гэрэлт нарн байж, аз жаргалаар бэлхэж явахыг таньдаа юрой. Та миний энэ өдрийг сайхан баярлаж өнгөрүүлээрэ гэд хамгаас ихэм хайртай уяал ихч жавхлан мандахтаа төрс өдрийн баярын мэндийг хүргэхэд уяал дүүнэр болох оюун дайр, оюун сувд, агван лам болон анх Ширмэн Баатар бэр ихч туул нараас нь зориулсан мэдчилгээг бид уламжлан хүргэлээ. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй эргээд холбогдъё байна уу? Байна. Аа, ингээд эрхэм хайртай уяал дүүнэр болоод ах ихчээс нь зориулсан сэтгэлийн бэлгийг нь бид танд уламжлан хүргэлээ. Тэгэхээр энэ цаг мөчид бас хайртай дүүнэртэй болоод ах ихчтэй хандаж та юу гэж хэлмээрээ? За, нагад ахыхаа гэр бүл уяал дүүнэртэй ястай их баярлалаа. За, тэгэхээр ястай сайхан гинтийн бэлэг бол чадлаа дүүнэртэй. Нагад ахтай аюул их баярлалаа гэж тэгэлгүй яах вэ? Би тааш хүрээд намайг тэш хийсэн ээжтэй бас их баярлалаа. Хэдий 44 жилийн өмнө намайг төрүүлсэн, үдийг хүртэл өсгөж өмөж өсөн хайртай ээжтэй бас баярлалаа гэж хэлье. Аа, тэгэхээр танд болоод таны сайхан гэр бүлд наад чаргал эрүүл инхийн орчлонгийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Та миний эрүүл инх байж, урт удаан наслаж, хайртай дүүнэрийнхээ дэргэд энэ орчлон гэрэлтүүлж хамттай байгаарэ гэж юу? Аа, баярлаа. За, энэ мэдчилгээг хүргэж байгаа та бүхэнд хүрсэн бас баярлалаа. За, гэлээлээ. Таны миний юу санс 9 цагаан хүсэлн сэтгэлчлэн бүтэж, хүсэл мөрөөдөл нь үргэлж биелж, үргэлж энэ орчлонд аз жаргалыг урлаж яваарэ гэж юу? Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяртай. За, баярлалаа. Та нартай ажлын өндөр амжилт хүсье. Минь хүргэсэн бүх ахлын бүгд нь баярлалаа. За, баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяртай. За, баярлалаа. Утастай мэдчилгээ Монголчууд онлайн радиогоор дамжуулаад уяалагч жавхлан мандахтаа зориулсан төрс өдрийн баярын мэдчилгээг нь бид уламжлан хүргэлээ. Тэгэхээр энэ хүү мэдчилгээг төвшүүлсэн ахыхын гэр бүлд ч бас гэрэл гэгээтэй орчлонгийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Та бүхэн маань ч гэсэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сонсогчдаа ч бас хайртай дотны хинэгэндээ аялгауд дуу хоорын мэдчилгээнд чин сэтгэлийн уйтааж манай радиогоор хүргэхийг хүсвэл 88 тэгтэг 55 36 дугаарт холбогдоорой.